Өнөөдөр төрийн ордонд дэлхийн шин дэг журмын огтлолцоолдох улс бүс нутгууд олон улсын эрдэм шинжилгээний хурал боллоо. Хуралд 9 орны 20 гаруй эрдэмтэн судлаачид оролцлоо. Дэлхийд дахны геополитикийн өөрчлөлт жижиг улс орнуудад хэрхэн нөлөөлж байгаа, гадаад бодлоготой хэрхэн уялдуулж авч явах зэрэг асуудлуудыг хөндөн хэлэлцүүлсэн юм а. Монгол улсын гадаад бодлого бол инхийг хэрхэмлсэн нээлттэй олон тулгуурт бодлого явуулж байгаа. Энэ бодлогоо баримталж олон улс болон бүс нутгийн хэмжээндээ харилцаа хамтын ажиллагаанд тэнцвэрт байдлаар хадгалж явна гэдгийг ерөнхийлөгчийн гадаад бодлогын зөвлөх хэллээ. Манай улсын гадаад бодлогын хүрээнд харагдж байгаа нэг зүйл бол бас энэ зөвхөн хоёр хөрштэйгээ харилцаагаа тэнцвэртэй явуулаад зогсохгүй. Олон улсын байгууллагууд болон одоо бүс нутгийн байгууллагууд жишээлбэл Шанхай хамт ажиллагааны байгууллагч гэдэг юм. Эдгээр байгууллагуудтай тэнцвэртэй гадаад бодлого явуулаад зогсохгүй бид бас бүс нутгуудын төвшин ч гэсэн бас тэнцвэртэй гадаад бодлого явуулж байгаа бас харуулж байгаа. Энэ нь бол одоо юугаар илэрхийлэгдэж байна вэ гэхээр одоо зүүн даацдах манай уламжилт нарсаг харилцаатай одоо бас андууд байдаг тийм ээ. Вьетнам улс, Лаос улс гэдэг эдгээр улс орнууд манай улс төрийн альчлал хийсэн. Нэгэн жилийн дотор одоо эдгээр улсуудын төрийн тэргүүнүүд манай улсад хариу альчлал хийсэн. Тэгээд гадаад харилцаанд бол одоо энэ хариу альчлалын богино хугацаанд ингэж явагдана гэдэг бол өөрөө их тийм өндөр ач холбогдолтой. Бие биендээ одоо их тийм өндөр хүндэтгэл үзүүлж байна, ач холбогдол өгж байна, харилцаагаа идэвхтэй хөгжүүлэх гэж байна гэдэг ийм одоо илэрхийлэл байдаг. За мөн энэ зүүн даацдах бодлогоос гадна бид бас Төв Азийн бодлого явуулж байгаа. Төв Азийн бүхэл орнууд манай улсад ирж байна. Узбекийн жил ирэх гэж байна, тийм ээ. Киргиз улсын ерөнхийлж манай улсад альчилсан. Монгол улсын ерөнхийлж өөрөө Узбек улсад альчилсан. Одоо энэ жил Узбек улс бас нэг жилийн дотор хариу альчлал хийх гэж байна. Ингээд харахад манай улсын гадаад харилцаа тэнцвэртэй, өргөөжтэй, мөн одоо их тийм идэвхтэй байдлаар явагдаж байна. Монгол улсын үндэсний сурах хэрэгт нийцэж байгаа. Тэгэхээр ийм бодлогыг бол өнөөдөр бол Монгол улсын төр засаг бол маш идэвхтэй явуулж байгаа. Маш идэвхтэй явуулж байгаа. За энэ бол өөрөөр хэлбэл одоо манай үндэсний эрх ашигтай бол бүрэн нийцэж байна. За нөгөө нэг зүйл бол Монгол улс бол хоёр хөрштэйгээ тэнцвэртэй харьцаж байна. Хоёр хөрштэйгээ иж бүрэн стратегийн түншлэлийн эрх зүйнцийг тавьсан. Тэгвэл 2021-2022 онд хоёр хөрштэйгээ иж бүрэн стратегийн түншлэлийг гүнзгийрүүлэх ийм хамтарсан одоо мэдээлэл бол Москва, Бээжинд тулгарч зурсан. За нөгөө нэг зүйл бол Монгол улс бол хоёр хөрштэй тэнцвэртэй харьцах гурав туршийн бодлогын дунд тэнцвэр байна гэдэг. Ийм асуудал бол өнөөдөр манай гадаад бодлогоор бол томоохон асуудал. Тэгэхээр энэ тэнцвэрийг бол Монгол улс бол мөн амжилттай хэрэгжүүлж байна. Тэгэхээр өнөөдөр бол Монгол улсын хувьд бол олон хэмжээст дипломат ажиллагаа явуулж байна гэж хэлж болно. Олон хэмжээст дипломат ажиллагаа гэдэг нь юу вэ гэхээр геополитикийн орон зай цаг хугацаа таталцлын хүчний орчинд өөрөөр хэлбэл Монгол улсын гадаад бодлого бол уян хатан агшиж сунах чадвартай, хөрвөх чадвартай, дасан цогцох чадвартай, хариу үйлдэл үзүүлэх чадвартай, хүнд нөхцөл байдлаас нэр төртэй гаргах ийм одоо бодлого юм а гэж. Олон улсын харилцаа геополитикийн орчинд жижиг улсын гадаад бодлогын онцлог нь зөөлөн хүч улс төр дипломатын аргад гол зарчмаа болгож байна. Судлаачид жижиг улсын гадаад бодлого нь дотоод бодлогоос илүү олон улсын харилцааны системээс хамаарч байгааг хэлж байгаа юм а. Түүнчлэн гадаад бодлого тулгарч байгаа сорилт нь гадаад худалдаа хөрөнгө оруулалт төлш эрчим хүчний асуудал юм. Тэгэхээр бид бүхний хувьд бол бас энэ одоо хөлсөөр ирж байгаа энэ цаг үе дээр илүү гадаад бодлого дээр илүү үндэсний аюулгүй байдал дээр бас илүү одоо анхаарал хандуулах гаргаж байгаа бодлого шийдвэрүүд маань судалгаанд суурилсан байх. За өөрөөсөө бас тодорхой энэ шийдвэр гаргах механизм болоод энэ механизмын төлөвшлөлт дээр ч гэсэн илүү анхаарах бол зайлшгүй шаардлага байна гэж бол харж байгаа. За энэ удаагийн хүрээнд бол бас энэ одоо олон улсын хурал дээр бол 10 орчим улс орны бас 20 орчим судлаачид бол бас хүрэлцэн ирж бас оролцож байна. За мөн дээрээс нь Америк болоод Орос улбооны улсын судлаачид ч гэсэн захимаар бас нэмж оролцож байгаа. Үндсэндээ одоо захимаар оролцож байгаа судлаач нар авч үзэх юм бол бас 14-5 орчим улс орны судлаачид бол ингээд үндсэндээ оролцож бүс нутгийн геополитикийн нөхцөл байдал болоо за эдгээр одоо юу гэдгийг жижиг улс орнуудад за геополитик болоод эдийн засаг дээр хэрхэн нөлөөж байгаа нөлөөллүүдийг судлах чиглэлээр бол бас өөрсдөө судалгааны тайлангууд бас танилцуулж байгаа. За илүү бас эдгээр судлаачдын судалгааны дүгнэлтүүдийг бас хилцэж одоо ярилцах боломж олцвол бас бид хүнд бий болж байна. Тэгэхээр бол илүү одоо юу гэдэг Монгол улсын гадаад бодлогоч төр бүс нутгийн гадаад бодлогын хэмжээч төр бид бүхэн илүү одоо юу гэдгийг дотоодын судлаачд болоод гадаадын судлаачдын дүгнэлтүүдийг үнэлж дүгнэлж үзэх. За эдгээрийн одоо дүгнэлт одоо судалгаа шинжилгээнд дээр үндэслэж бас цаашдах бодлого өөрчлөлтүүдээр анхаарах юм шаардлага бол үүсэж шаарж байгаа. Нэг төлөлт олон улсын харилцааны системээс олон төлөлт олон улсын харилцаа руу эргэлт туцалдгүй бол шилжиж байгаа юм гэвчээд бол дэлхийн нийтэд өрнөж байна. Тэгээд энэ цаг үед ялангуяа одоо дэлхийн хэмжээний хоёр том тоглогч
хоёр талдаа хөршилдөг Орос улбооны улс, бүгд найрамд хятад улс гэдэг. Тэгэд энэ хоёр улсын донд байдаг жижиг орны хувьд бид нар энэ нөхцөлд цаашид гадаад бодлогоо хэрхэн зөв тодорхойлох вэ? Геополитикийн энэ орчинд яаж одоо үндэсний аюулгүй байдал, тусгаар тогтнолоо баталгаажуулж хамгаалж өөртөө ашигтай тийм одоо нөхцөлийг бүрдүүлэх үү гэдэг асуудлаар манай дотоодын одоо судлаачид за мөн одоо яг энэ асуудлаар судалгаа шинжилгээ хийдэг дэлхийн одоо 9 орноос 20 гаруй одоо олон улсын харилцаа геополитик судалдаг судлаачид ирж өнөөдөр судалгааныхаа үр дүнд танилцуулж байна. Тэгэхээр энэ бол бид нар яг энэ нөхцөлд одоо төрийн зүгээс гадаад харилцаа одоо ерөнхийлөгчийн институцийн зүгээс гадаад харилцаа засгийн газрын зүгээс гадаад харилцааны яамны зүгээс ер нь сүүлийн жилүүдэд Монгол улсын гадаад харилцаа эрчимтэй идэвхжиж сэргэж байгааг бол мэдж байгаа тийм ээ. Энэ одоо сэргэж байгаа нөхцөлд яг одоо судалгаа шинжилгээний үр дүн суурилж өшөө энэ байдлаа баталгаажуулах яаж одоо илүү ухаалаг нүүдэл хийх вэ гэдэг дээр бас шийдвэр гаргагчдад нэлээд үр дүнтэй зөвлөмж өгөх хурал болж байна гэж ингэж дүгнэж байна. Энэ удаагийн дэлхийн шин дэг журмын огтлолцол дахь улс бүс нутгууд олон улсын эрдэм шинжилгээний хурал 6 салбар хуралдаанд нийт 66 илтгэл хэлэлцүүлсэн. Хурлаас гарсан үр дүнгуудыг нэгтгэн улсын хурал дахь аюулгүй байдал гадаад бодлогын хороонд хөргүүлж дүгнэлтийг Монгол улсын ерөнхийлөгчийн хамын газарт хүлээлгэх юм а.